Энэ хуулийг бас санаачилж, энэ асуудлыг бас тойрч, улсын их хурл дээр ярих боломж олгосон бас пүрүүдэр гишүүндээ баярлаа. За, би яагаад баярлаа гэж хэлж байгаа вэ гэхээр, уг нь улсын их хурл зөрчлийн хуулийг гаргахдаа иргэнийг үзэл бодлоо илэрхийлснийхэн төлөө торгон шийтгэн гэдэг хууль огт гаргаагүй. Ийм заалт байхгүй. Бид нар нэгдсэн үндэсний байгууллагын өмнө хүлээсэн үүрэгтэй арчилсан улсоор. Тэр ч утгаараа хүний үзэл бодлыг шоронжуулахгүй гэдэг дээр арчсан намч тэр, Монгол ардын намч тэр, аль аль нь манлайлж зогсдог. Ийм шинжээ альва өөрчлөлт орохыг бас улдан эсэргүүчэж таслан зогсоодог. Тухайлбал хаврын чуулганаар доромжлохыг эрүүгийн хэрэгт гэмтрэх тооцоё гэдэг заалтыг манай парламентын гишүүд нам үл харгалзан таслан зогсоосон. За, гэтэл бид нэр ийм шийтгэл зөрчлийн үйлд байхгүй байна гэхэд хаанаас яаж энэ одоо пүрүүдэр гишүүний судалгаа биднэрт тараасан. Энэ 300 гаруй иргэдийг зөрчлийн үйл ишилж байгаа торгоччээ. За, энэ хизээ торгоцсон бэ гэдэг энэ судалгааг үзсэн чинь нөгөө ковидын үеэр торгоо айцсан. Хатуу үйл ороо иргэдийнхээ амыг үзсэн байна. За, энэ тараасан судалгаанаас бүр гайхал төрүүлсэн юм нь энэ 300 гаруй иргэд хаана ямар цагдаа торгоч вэ гэдэг үзсэн чинь хамгийн их нь Дорногов аймгийн цагдаагийн газар 157 тал нь, ерөөсөө энэ шийтгэлийн тал нь Дорногов аймаг торгоцсон байгаад байна л да. За, дараа нь Баян-Онгор аймаг, дараа нь Сонгон Хайрхан дүүрэг. Тэгээ зарим нь болохоор ерөөсөө огт торгоогүй байгаа. Зарим аймаг, зарим дүүрэг ерөөсөө огт торгоогүй. Тэгэхээр энэ асуудал хуульд байна уу? Хуулийг хэрэгжүүлэгчдэд байна уу? Тэр дотроо одоо тэр хуулийг хэрэгжүүлж байгаа цагдаагийн даргад байна уу? Энэ хаана ийм нуглаа одоо завхарл гарчваа? Улсын их хурлаас баталсан хуулийг мушхин гоолж энэ иргэдийн одоо үзэл бодлоо илэрхийлснэг шийдэгч вэ? Энд харин нухацтай дүгэлт хийх хэрэгтэй. Ийм боломжийг харин пүрүүдэрч гшүү энэ хуулийг санаачснараа хууль тогтоогчдод олголоо. Хууль тогтоогч бид одоо хууль гаргахтаа алдаа гаргав, эсвэл хууль хэрэгжүүлэх явцад алдаа гаргав. Яалтч байхгүй энд ар талд нь шийтгүүлсэн иргэд байгаад. Энийг бол харин илрүүлж гаргаж ирлээ. Энд нь бол би пүрүүдэрч гшүүнд баярлалаа гэж хэлж байгаа. Тийм учраас эн дээр одоо хууль санаачлагч хүрүүдэр жигшүүн бас ямар санал дүгнэлттэй байгаа юм болоо гэсэн юм асуулт байгаа. За, өгшөлөний пүрүүдэр жигшүүн хариулъя. За. За, тэгэхээр танд гаргаж өгсөн наадах судалгаачин бол цагдаагийн ерөнхий газраас аль бие осоор надад ирүүлсэн судалгаа. Хуулийг одоо босруулах явцад 2020-2021 оны одоо цагдаагийн ерөнхий газрын нийт одоо гаргасан судалгааны дагуу энэ одоо судалгааг аль бие осоор танд хүргүүлсэн, бүх гишүүдэд хүргүүлсэн байж байгаа. Тэгэхээр Дорногов аймаг 300 гаруй иргэдийн талыг нь одоо торгоцсон байгаа энэ үйл явц бол мэдээж одоо энэ ковидын үеийн ялангуяа одоо иргэдийн бухимдалтай холбоотой дээрээс нь замын үүдийн бас нэлээд томоохон бомбт газар байдаг. Энтэй холбоотой нэлээд өндөр хэм торгуулсан өрөөлөлт замын үүдийн төрийн байгууллагын албан хаагчд нэр хүнд талцсан, иймэрхүү өрөөлөлт дэг журмыг зөрчсөн энэ асуудлаар нь албан тушаалтнууд гомдол гаргаад энэний дагуу торгуулсан ийм одоо зүйлүүд байгаа. Нэг сайн зүйл бол Баян Зүрх дүүрэг, таны одоо сонгогдож гарсан Баян Зүрх дүүрэг бол энэ өнгөрсөн 2 жилийн судалгаан дээр нийтдээ 20 орчим хүнийг одоо торгсон. Өөрөөр хэлбэл энэ торг шийдсэн ийм шийтгэл гаргасан байна. Тэгэхээр тэнд бол иргэдийн эрхийг хамгаалах талаар илүү одоо сайн төвшөнд байна гэж үзэж болно. Та жишээ нь эргүүлээд харах юм бол скватер дүүрэг бол маш өндөр хэмжээгээр торгсон байж байгаа, шийдсэн байж байгаа. Тэр хаана хүмүүсийн иргэдийн үг хэлэх үзэл бодлыг илэрхийлэх эсрэг одоо хаана их торгож байгаа нь тэнд
хүний эрхийн зөрчил маш их явж байна гэсэн ийм одоо тоо статистикийг аль биесээр харуулж байгаа маа. Тийм учраас инквайр гишүүний одоо ялангуяа одоо хүний эрхийг дээдлэх, хүний эрхийг хамгаалах тал дээр бас нэлээд хэдэн хуулийг өргөн бариад энэ дээрээ одоо ажиллаж байгаа. Тэгээд энэ хуулийг хилцэх явцад яг энэ асуудлын гүнд ороод хүний эрхийг дээдлэх талаар илүү одоо сайн таныг одоо ажиллаж чадна гэж үзэж байна. Тийм учраас манай их хурлын дарга нар, байнгын орооны дарга нар инквайрийг одоо энэ ажлын гисхийн ахлагчаар томилж өгөрөө гэж хүсэж байна. Баярлалаа. За гişгэгийн юм баатар гişүүн. За бид нар хууль зүйн байнгын орон дээр ярьсан. Тэгээд энэ яг улс их хурлд засгийн газраас өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуулийн шинэчлэн хариулгын төслөөр энэ гэмтрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль тогтоомжийг зөрчих зөрчил гэдэг тодорхойгоо зохицуултыг засгаас өргөн барьсан төсөл тодорхой болгоод орж ирж байгаа. Тэгээд бид юу гэж ярьсан бэ гэхээр улс их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиар хилцгэсгээ шийдсэний дараа засгаас барьсан төсөлтөд хамтдаад хилцээд явъя гэдэг ийм байр суурьтай байгаа. Тэгээд би пүрэвдэрж гүшүүнд байнгын хорооны хуралдаан дээр хилсэн. Ажлын хэсгээс хоёр талаас ажлын хэсгээ нэгтгэж байгуулад хоёр хуулийн төслөө нэгтгэж хилцээд явах бүрэн боломжтой. Тийм учраас өнөөдөр их хурлын гишүүд пүрэвдэрж гүшүүний өргөн барьсан энэ хуулийн төслийн хилцгэсгийг нь дэмжиж явъя гэдэг би ийм саналыг гаргаж байна. За бүхчлөөний пүрэвдэрж гүшүүн. За. За Нямбатар сайд баярлалаа. Тэгэхээр ер нь бол миний өргөн бариад байгаа тэр ард түмний 10 хууль гэдэг дотор бол энэ хууль бол хүний эрхийг дээдлсэн маш чухал хуулиудын нэг байгаа. Тэгэхээр Монгол улсын засгийн газар бас яг энэ асуудлаар яг энэ хуультай миний өргөн барьсан хуультай агуулга бүхий хуулийг маш яралтайгаар оруулж ирсэн үндсэн шалтгаан бол энэ хууль олон нийтийн дэмжлэг авч бас батлагдах нь тодорхой болсон учраас бас энэ миний өргөн барьсан хуулийг бас нэг хоёрдуулах санаачлалыг засгийн газар руу авах ийм зорилгоор орж ирсэн гэдгийг бас хүлээн зөвшөөрч байна. Тэгээд та бүхний бас энэ хүний эрхийг дээдлсэн санаачлалд талархаж байна. Тэгээд хамтлан хилцэхэд буруудах юм байхгүй. Баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.